бүрийн хайраа илэрхийлэх хэлбэр ондоо. Гэтэл сэтгэл судлалын шинжлэх ухаан хүний хайраа илэрхийлж байгаа хэлбэрийг тав ангилж үтсэн байдгийн байна. Чи өөрийнхөө болон чиний сонирхдаг охин залуугийн хайрын хэлийг мэдж аваарай. Тэр ихнийх нь болохоор гой сайхан үгийг бусдад хэлснээрээ хайраа илэрхийлдэг хүмүүс байдаг. Жишээ нь ийм төрлийн хайрын хэлтэй хүмүүс хайртай шүү. Дулаахан хувцлаараа гих мэдчлэн үгийг хэлж хайртайгаа илэрхийлдэг байх нэ. Тэгээ дараагийнх нь болохоор цаг хөх цаг хамт өнгөрүүлснээрээ хайраа илэрхийлж байгаагаа мэдгдүүлдэг юм хүмүүс байдаг. Мэдээж цаг хугацаа гэдэг бол маш үнцэнтэй. Тэр чухал үнцэнтэй цаг хугацаагаа чамтай хамт байж хайр сэтгэлээ илэрхийлж чадна гэж үздэг хүмүүс байдаг юм байна. За, хөтлөцөх, тэврэх ямар нэгэн физикэл холбоо үүсэх үед хайр сэтгэлээ илэрхийлж чадна гэж боддог хүмүүс байдаг. Тэр ийм төрлийн хүмүүс чамтай илүү ойр байхыг хүсэх юм байна. За, хэрэгтэй үед чинь чамд тусалснараа хайр сэтгэлээ илэрхийлж чаддаг хүмүүс бас байдаг. Жишээлх юм бол өндөр дээрээс хүрхгүй байгаа зүйлийг чинь авч өгөх, бодож чадахгүй байгаа бодлогыг чинь бодож өгөх гэх мэт. Тэгээд хамгийн сүүлийнх нь болохоор чамд бэлэг өгч хайр сэтгэлээ илэрхийлдэг хүмүүс байдаг. Гэхдээ заавал том бэлэг байх алгүй. Тэгэд жижиг зүйлсийг ч ихсэн анзаарч хэрэгтэй зүйлийг чинь өгөхийг хүсэх юм байна шүү. Тэгэхээр хүмүүс өөрийн хайраа илэрхийлж байгаа хэлбэрээр эргэгээд өөрөө бас хайрыг мэдэрдэг. Тэгээд жишээнд бэлэг өгч хайр сэтгэлээ илэрхийлдэг хүмүүс бусдаас бэлэг авснаар хайрыг мэдэрдэг гэсэн үг. Тэгэхээр хосын харилцаанд энэ нь ямар ач холбогдолтой вэ гэхээр нэг нэгэ буруугаар ойлгохгүй нэгэндээ бас хайрыг зөв мэдрүүлэхэд туслах юм байна.